Christmas bread тавтан морцгоно. Өнөөдөр би танарт waffle хийхийг зааж өгье. Энэ бол маш энгийн. Тэгээд дагаад хийхэд их амархан жаргая. За тэгэхээр waffle хийцгээе. За waffle хийхээс өмнө waffle-ийн машиныг залгаад халааж байгаарай. Тэгээ энэ залгаад халааж байгаа хоорондоо одоо зуурмгаа найруулна. Тэгэхээр энэ бол хамгийн энгийн waffle-ийн жор, үндсэн одоо waffle-ийн жор гэж ойлгож болно. Тийм учраас та нар энэ орж байгаа орцнуудыг өөрсдөө холбоороор өөрчилж болно. Айлч нарийн бов хийхдээ бол өндгийг маш сайн хөөсөртөл нь утгаж өгөх юм бол нарийн бов маань сайхан сэвсгэр болж өгдөг. Тэгэхээр өндгөө сайн гутгаад дээр нь сүгээ хийгээд ургамлын тосын хувьд бол өөрсдийнхөө сонирхсан тосоо хийгээрэй. Элсэн чихэрч гэсэн бор сахар хийж болно. За тэгээд давсаа хийгээд ингээ сайн найртал утгасны дараа гурилаа хийн. Энэ бол цайруулагчгүй гурил хэрглэж байгаа. Та нар бүхэл өрийн гурил хэрглэж болно. Өөр төрлийн гурилууд хэрглэж болно. За энэ бол түргэн одоо болдог нарийн бовны жор учраас хамгийн сүүлд нь ингээ би бэкинг паудер хийж байгаа. Бэкинг паудер шингэн зүйлтэй холилдонгуудаа эсэлтэлтэнд орж идэвчиж эхэлдэг. За гурилын бөөгнөрөл үүсэх юм бол тэрийг сайн задлаад бүр жигдэртэл ингээ сайхан харцгар төмрөөрөө утгаарай. За ингээ waffle-ийн машин маань халтсан байгаа. Тэгэхээр ургамлын шүршдэг тосоор тосолж болно. Өөр төрлийн тосоор тосолж болно. Ямар ч үсэн waffle-ийн машиныг сайн тослоорой. Миний машин бол эхний ээлжинд л тослоо дараагийнхтаар тослохгүй хийж болдгийг хэрэг шинээр машин хэрэглэж байгаа тохиолдолд үйлдвэрийн зааврын сайн уншаад тос сайн төрхөж өгөөрэй. Хэрвээ наалдчих юм бол салгахад хэцүү байдгийн. Эхлээд юм уур сайн үүснэ. Анзаарсан бах. Тэгээ одоо уур нь ингээ аяндаа багасаад ирнэ. Тэгэхээр нь сөхөж үзээд болж үгүй юу гэж шалгаад ээжэж болно. За миний машины хувьд бол нэг 3-4 минутын дотор болчихжээ. Тэгэхээр зарим машин магадгүй 5 минут хүртэл жигэнжээж магадгүй. Тэгэхээр заавраа сайн уншаарай. За ингээд зуурмгаа тараасны дараа шанагаараа ингээд жоохон ингээд тараас хийгээд хөнкөөн тараас хийгээд өгч болно. Энд бол нэг ойролцоогоор нэг 4-3 хэмжээтэй зуурмаг орж байгаа. Тэгэхээр үйлдвэрийн заавар болгоно өөрөө гоох. Тэрийг анзаараарай. За waffle-ыг бол ингээд савнаас нь салахтаа мохоо үзүүртэй зүйлээр жоохон ингээд хөндийлээд ингээд салгаж болно. За би нэрстэй waffle яаж хийхийг зааж өгье. Тэгэхээр нэрс өөр төрлийн жимснүүд та нар өөрсдөө сонирхсан зүйлүүдийг дотор нь хийгээд waffle хийж болно. Тэгэхээр нэрс маань ингээд задрахаараа саванда наалдах үе тийм учраас сайн тосолсон байгаарэ гэж анхааруулъя. За ингээд нэрстэй waffle гараад ирлээ. Мөн одоо шоколадны өрөмгтэй waffle-ыг бол яаж хийхийг зааж өгье. Энэ мөн ялгаагүй зурмгаа хийгээд өөрсдийнхөө хүссэн хэмжээгээр шоколадныхаа өрөмгийг тараагаад өгчнө. Тэгэхээр энэ маань бас хайлахтаа савндаа наалах хандлагатай байдаг учраас саваа сайн тосолсон байгаарэ. За ингээд янз янзын waffle хийхийг та нар зааж өглөө. Тэгэхээр энэ waffle-нуудаа өөрсдийнхөө сонирхлоор хийж идээрэй. Тэгээ waffle дээр болохоор мөн одоо өөрсдөө сонирхсан зүйлээ түрхээд идэж болно. Энэ бол энгийн waffle байна. Энэ бол шоколадтай waffle байна. Та нар шоколадыг ойртуулж харуулъя. За энэ бол нэрстэй waffle байна. Тэгээд нэрс нь ингээд хагарсан байна. За энд болохоор зэрэг маасл түрхээд манай хүүхдүүд ингэж иддэг маасл түрхээд дээр нь янз бүрийн сироп түрхээд идэж болно. Агч модны сироп байна. Өөр янз бүрийн жимсний сироп байна. Дуртай зүйлээ түрхэж идэж болно. За ингээд waffle амтрахын эцгээгээрээ.